Declaration бөглөх зааврыг та бүхэндээ хүргэж байна. Аяллын менежерийн явуулсан Declaration гэсэн линк рүү ороод Safari руу давхар шилжсэн байх шаардлагатай. Entry Declaration хэсгийг сонгоно. I agree дээр дараад камерны зураг дээр дараад Take photo хэсгийг сонгож өгнө. Гадаад паспортныхаа зургийг цэвэрхэн дарж авчхаад баруун доод булан дах Use photo хэсгийг дарна. Next товчон дээр дараад цэснүүдээ доош нь гүйлгээд улаанаар тэмдэглэсэн хэсгийг сайтар хараарай. Arrival flight бичвэр дор Нислэгийн дугаар 9C7058. Доод хэсгийн City of Entry буюу нэвтрэх хот хэсгийн Please Select дарж хамгийн доод хэсэг болох нэвтрэх онгоцны буудлыг Confirm хийнэ. Next буюу дараагийн асуулга руу дарж ороод Chinese name хэсгийг алгасаж Country Region буюу иргэншил хэсгийг Please Select хэсгийг дараад MNG гэж бичээд Confirm дараад Улаанбаатар гэж бичиж өгнө. Өөрийн холбогдох дугаараа үнэн зөвөөр бичих. Өөрийн бүртгэлтийн мэйл хаягаа бичнэ. Дараагийн хэсгийг Yes хэвээр нь үлдээж, визний дугаар хэсгийг Free гэж бөглөнө. Next хэсгийг дараад хамгийн эхний хэсгийн Please Select хэсгийг сонгоод Visit болгож тохируулаад Confirm. Дараагийн хэсэг тухайн аялж байгаа өдрийнхөө огноог оруулна. Дараа нь хоёуланг нь сонгосныхон дараагаар байрлах хаяг хэсэг дээр тухайн линк явуулсан хэсэг рүү буцаж ороод хуулж аваад буулгана. Доод хоёр асуулгыг No гэж сонгоод Submit. No дарвал тус тусдаа асуулгыг бөглөж дуусгана гэсэн үг. Олоолаа аялж яваа бол Yes дарж бусдынхаа өмнөөс асуулгыг бөглөж болно. No дээр сонгож орсон бол One click дарна. Гарын үсгээ зураад Confirm дараад гарч ирсэн QR кодыг screenshot хийж хадгална. Дэлхийгээр аялж дэлхийн дайтай сэтгэе. GDC Mongolia. Сайхан аялаарай.